Улсын хурлын дарганы хүн шүү дээ. Монгол Улсын засгийн газар 2021 оны 11-р сарын 3-ны өдөр Улсын хурд өргөн мэдүүлсэн Монгол-Оросын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн талаар авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын ороо 2021 оны 11-р сарын 16-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Хувь санаачлагч Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн авсан Момпи 1, Момпи 2 зээлийн үлдэгдлийг төвөрөх шилжүүлэх 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс хойш үүссэн алдан хүүгийн төлбөрөөс чөлөөлөх, зээлийн тодорхой хэсгээр Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн дөрмийн санг нэмэгдүүлэхэд зориулах үлдэгдэл төлбөрийг 2021-оос 2025 онуудад улсын төсөвт төлөх асуудлыг улсын хурлаар хэлэлцүүлэх зорилгоор тогтоолын төслийг боловсруулжээ. Байнгын оройн хурлаанаар төслийг хэлэлцэх үед Монгол Улсын хурлын хурлааны дэгийн тухай хуулийн 12-р зүйлийн 12-ын 3-т заасны дагуу Улсын хурлын гишүүн Ж.Бат-Эрдэнэ миний бие тухайн асуудлыг хаалтаа хурлаанд хэлсэн зүйтэй гэсэн гомын санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн оолахын дэмжиж хурлааныг хаалтаа явуулсан болно. Байнгын оройн хурлаанд оролцсон гишүүд тогтоолын төсөлтөө холбогдуулж асууж хариулт авсан бөгөөд гишүүдийн оолах дээрх тогтоолын төслийг үзэл баримтлын хүрээнд хэлцхийг дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлэхэн зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол-Оросын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын орооны санал төгөлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг тав хүнээс хүсье. Анхааралтай байсанд баярлалаа.